Fantastics. За, ингээд last dance эхлүүлэх нь байна. За, бүгдээрээ цагаа харцгаа, бидэнд 2 минут байгаа. Make some noise, guys. Нэг нэг нэг. За, цаг харсан. За, өмнөх battle шиг зүйл гарахгүй. Монголзоо олноороо уучлаарай. Харин чи наадахтайгаа шааж болохоороо дуудчаарай. Юу үгүй гэж нааш миний охин. Яс логтой шааж болоод богтой бол шаахгүй те. Чампи арай дотоон л наа шаахгүй те. Өдийг хүртэл олон байсан хүнд өрсөлдөгч гэдэг таатай сорилт. Өнөөдөр battle болохгүй гэж оршуулгандаа тавтай морил. Хэн нэг нэг дуурайж ирсэн үргэлж худлын цуурыг цэлсэн. Амнаас нь гарах авиа бүр нь худлаа пистако дивжидэр надтай дүүцэх гэн. Энэ тэдгийн сугуутай шааж энэ хүртэл цуул туулайчилсан лалрам одоо чи үхэр хэрэгтэй хүнд гүйцэгтэн. Энэ battle дээр би бол төгс зүйл. Бараг хүн гэхгүй. Бас миний хийдэг рэп battle чиний эхнэрийн бөгс рүү өнгийхгүй. Эхэлснээс хойш үнэлгээ нь өсөөгүй. Монгол төгрөг шиг янхам би бол паунд. Дэмжигчид намайг тэнгэрт гартал магтан дуусаж, hater үүд намайг газар тортол ард нь муулсан. Одоо би явдаг underground. Яа. Өдийг хүртэл шаасар ирсэн. Өөрийн гол байгаа ч тоолгүй. Чам шиг түүхийн лалруудыг яаж ч шаасан яагаад ч болохгүй. Хаан ширээнд суусан ч хаанаас эхэлсэн минь мэднэ. Хар цайгаач голохгүй. Та хоёр шиг онигоотой мөр бичдэггүй болохоор Викториос хоёр миний хэсгээс панч тайн хайгаач болохгүй. Монокитэй хийсэн дайндаа би үхсэн. Одоо нэгэн сайн хүн болсон. Та нар шиг илийн шаа гэсэн ч тэр чинь миний доторх инх сайхан голсон. Хадсан шихийн дэвтэл шаадаг болохоор хүмүүс дивжидэр миний battle ыг чих тайван сонсно. Rest in peace Lil Togi, Rest in peace MC тэднийг сонсснороо миний хип хоп төгс төгөлдөр инх тайван голсон. За, цаг болсон байна. Last X байлаа. Чимээ гаргая. За, ингээд бүгдээрээ тэмүүллийн раундыг цаг явах уу? Йоо ёо. За, юу вэ дэ бүдүүн байна та. Арга ам гэсэн мөрөөдөлтөө төөрөш байгаад байна уу? Монико эдэрийг шаасан гэж хөөрөш байгаад байна уу? Ахиж энэ дээрээ дураараа айслахыг чинь би зөвшөөрөхгүй шүү. Ахиад надтай таарвал би л өршөөхгүй шүү. Чамаа хараад үнэхээр инээд төрчихсөн арай ч бие дааж байгаа чинь. Чи зайлаач би та. Би пэйтэй шааж байгаа чинь. Би маш их кайфыг авдаг чам шиг өндрөөр үнэлэгдсэн баадалчдыг зулгааж лалар минь. Нөгөө хайгаад байсан улаан төрч энд байдаг шээс. Чим ямар хулгайч лалар вэ? Миний бяцхан үрс найз охины чи ингэрт нь үс чинь. Тэр сексизм сүнсэнд юу даруулахдаа хамгийн анх удаага фингердэж үзсэн. Яасан хэцүү байна уу? Хоёлаа ахиад эхлэх үү? Шинээр хуруудах уу яах вэ? Өнгөрсөн жилээс л хойш нэг ус өгслөө биз дээ. Өөдөөс нь уруудах уу яах вэ? Би гацдаг. Тэрийг ямар нууж хилээ хазаад байгаа юм уу? Гацгаараа яа тийм? Би ямар та нарын ямар гацаад байгаа юм уу? Замд нь битгий гайвал чи сайндаа л миний замыг өнхөрж хаана. Чи бол мөнгөтэй ээлийг өгт. Харин би бол жинхэнэ хар тамхи. Энэ юу гэсэн үг вэ гэвэл би чамайг мөнхөд чаана. Чи бол хямдхан паразит хэн нэгний салтаанд шигдсэн. Аимшигтай пизда сувдын эмгэнд нь юу шунаж ээжигээ чигдсэн. Орой болгон унтахынхаа өмнө толинд хараад өөрийгөө шоолоод гутдаг. Найз охиныхоо нойронд хүрэхгүй бол хонь биш. Пластик нүүрэн дээр батхыг юу тоолоод унтдаг. Хөмхийгөө зуусан, өмхийгөө нуусан бандитай ойртоход хамарт шивэр цөргөнө. Өдөр бүрийн үйлдэл бүр нь бүтэлгүйтэн дахиад үл бүтэн энд ирсэн хэрэг зөргөнө. Үзэгчид бүгд зэрэг дөргөнө баатлаг яривал би цэвэр өргөнө. Чамаас болж хүмүүс биднийг муулж байна. Аргагүй нэг үхрийн эвэр дөргөл мянган үхрийн эвэр дөргөнө. За, цаг болсон байна. Баярлалаа. За, make some noise, guys. Ээжигээ чихтэн мэхтэн гэ пистачин бас л бузар мөртөг сараачжээ. Сүнс мүнс пингэрцэн гэ зүгээр мэддэг зүйлэл яриач дээ. Ингээд харсан чинь миний хөгшин season 3-ын хаалтаа шат гээд унахаар шатаа харайч дээ. Писта бүхэлд нь чамп ээж ихэн эрхэм хоёр хүртэл хип хоп хийгээд чи нэр арайч дээ. Хүн бүхэн мууг нь мэдэхээс хойш би нэмж мууг нь дэлгээд явах уу? Тэгээ түрүүнээс хойш юу гэж. Чи писта надаас юугаа нэхэд ах уу? Чам шиг гарууд хямдхан зүйл рүү хуйлардаг. Гандангийн ойр аймын тагтаа нар шиг. Миний холболтууд шээс алдтал чи шаана. Зэстэд эсвэл UB-гийн 5 дахь оройн цагдаа нар шиг. Мэдж байгаа шүү. 3 дөрвөлээ. Battle ямар хосуудын холын зайны харилцаа юу? Extract-ийн подкастэнд очиод шагналын мөнгө одоо ч аваагүй өдр гээд уйлаг надад гарч энэ хүртэл Black Squad явуулсан. Одоо болно харилцаа юу? Хэнээс ч асуусан энэ battle-ын үр дүн бодохгүйгээр хариулсан тодорхой гэж байна. Хар нялхаараа хар өглөөгөр хар дар цэр хар дар цэрж хар ажил хийж хар үлсэнд цувж хар амиа бодож хар усанд хар долгойгоо мэдүүлсэн харсан дотортой гिचий. Чиний чамп болно гэдэг чинь жирийн сорилго биш, энд ажил хамгийн илийн зорилго. Чи хар хүн байгаа, чиний ард шар хүн байгаад би чиний 13 дугаар зууны үеийн бааталд чи гэлийн тотго. Хаана цог байна, бид нарыг хайж болоод гал хийн. Хамгийн олон battle хийчээд өдийг хүртэл сайжирдаггүй мал минь. Хэнтэй ч байсан эвтэй байсан. Миний цайлж болох ганц тал минь. Шөвгийн дөрөвт рэп battle болно. Чи одоо зайлж болно алан минь. Last X байлаа. Make some noise. За, Тэмүүлэн раунд 2 цаг явах уу? Йоо, бусдын сэтгэл төрсөн болохоор миний юу хэтэвч төрсөн. Түүний тархинд нэвтэрч утсан бүгд нэвтэрс үтсэн. Ялах итгэл төрсөн болохоор бүгдийг нэхэж гүйцсэн. Ээж нь түрүүлжээ царайг нь хараад буцаагаад юу чих гэж үзсэн. Зүү хараад чам шиг гарыг айлгадаг, хувцаа тайл гэдэг, тэгээ зайл гэдэг. Last X амар биста үгтэл үр арам гिचээр сааж гаргачаа буцаагаад юу залгидаг. Тэнэг хэд арай дэндүү тэнгүүдийн ван тулс руу эхнэрээ хань татсан шүү дээ. Найзууд нь эхнэртэй танилцаад хоох эхнэр чи ямар хөөрхөн гэсэн мангар өсдөг хариулт. Оо ман шаацсан шүү дээ. Панч болгон 910 ап алдахгүй. Банда төгс тусна. Хорон үгс яг л плиз чамайг чамайг хүсээгүй байх чи худах хусна. Чи хийсэн айрагдан би чамайг сэнзүү шиг тархитна. Дутан хүндлэгдэж байсан ч нэг л өдөр юу техно шиг MVP гэж яригдана. Тархинаас ундрах үгс зогсохгүй яг л Имжиногийн мэргэн буудлага. Эдгээр үгсийг би өчигдөр унтаж байхдаа л бичлээ. Яг л Марагийн тэнгэрийн дуудлага. Йоо, саянаас хойш шээ сүрлээ энэ эсдэг аманд боовоо углаа шаж. Эй залуу чамтай биш аа. Хэдүүлээ цувраа шаач. Түүний сэтгэлийг гонсойлгосон үхэр тэргийг нь эвдэлсэн мэдээ. Ганц үхэрдэг үнс авахд бол 12 сая төгрөг гэд хэтэрсэн хэмжээ. Одоо зай лалан минь өөрийнхөө ямар суугыг юу мэдэрсэн биз дээ. Би өнөөдөр сайхан ааштай байна. Үгүй бол чи эндээс аль хэдийн юу тонилчихсон байгаа. Гэтэ пистан битгий хамаагүй төлөөр онилцсон байгаа шүү. За окей. За цаг болсон байна. Тэгээд бас нэг панч хэлээ болоо. Чимээ гаргая. Яй. За, Зэрэглээс нэг оноо авна, Spy тэндээс нэг оноо өгнө. Тэгээд би бас нэг оноо өгнө. Ямар ч байсан Зэрэглээсээ бүгд оноогоо авъя. Миний баруун гар талд Last X, make some noise. Манайхан дүрмээ мэдж байгаа те, нэг хүн дээр нэг л дуугарна. Миний зүүн гар талд Тэмүүлэл. Ее, за окей. Үзэгчдийн саналаар Last X нэг оноо авлаа. Spy юу гэж бодож байна? За, миний хувьд Last X илүү байлаа. За, тэгээд Last X шөвгийн дөрөв рүү гарлаа. Make some noise. Season 2-ын champ Тэмүүллийг ялсан. Last X-тэй баяр хүргэе. Аваргыг давж аварга болдог. Өшөө цаашаа яваарай. Тэгээд бүгдээрээ илүү дутуу өгөхгүйгээр шүү дараагийнхаа battle руу орцгооё. Одоо бидэнд Булхайцагч даваа долоо ёо. Даваа гарагийн өглөөний Түүний эсрэг Archer. За, цаг явах уу? Сая жоохон муухай муу нэртэй энэ писта онгоцсон байсан. Хүмүүст хошногдуулсаар байгаад аанаас нь сунцсан байсан. Наашаа ирэхээс өмнө би тунгаацсан байсан. За, энийг аваа писта ам түрүүн читэл улгаацсан байсан. Өнөөдөр сайхан өдөр байх нэ. Бүх ажлаа амжууллаа. Хой last X-ийн хараал идсэн бохий чинь даваа талаа дамжууллаа. Nice, nice. Энэ Вьетнам бааталчин бол даваа талаа Филиппин бааталчин. Өнөөдөр дэвжээгийнхнаараа Филиппин. Гэхдээ энэ хэсгийг гिचиг энэ кичээгийн хэсгийг кааталчин миний өрсөлдөгч яг хажууд байна. Яг цаад талд чинь. Чи хэзээ ч рэпер болж чадахгүй. Хоолоо солгоо гэж. Мовчийг бид нар салаавчийг юу гэж заасан бэлээ? Даваа долоо гэж. Чи намайг шааж чадвал өдөр байсан ч хамаагүй сар гарч мөнх эртэн. Энэ battle дээр ирсэн өсгийтэй гутал том онцтой охидод болгоомжлоорой. Наадах чинь хойноос чинь live хийх мөнх эрдэнэ. Архи хүнийг согтоодог ч нөхөрлөлийг тогтоодیں۔ Харин архи даваа долоог шогтоодیں۔ Энэ пистадаа батлахаар би цаанаасаа согтоод байна. Би чамайг шаачаа шөвгийн дөрөвд явна. Энийг жинхэнэ давралт гэдэг. Онёсол бол хэзээ ч ялтахгүй. Энийг юу гэдэг гэж жинхэнэ арчрын харуулт гэдэг. Даваа долоо бол рэп дэвжээгийн шившиг. Чи намайг шаан чих шиг би чамайг дэвжээгээс гаргаж хийнэ. Яг өөрийнхөө илүүдэл чинь шиг. Yeah, make some noise. Archer байлаа. За окей, даваа долоогийн раунд 1. Йоо. Үгээ бичиг гэвэл даваа долоо бүхэл бүтэн судар өрж гинөө. 14 хоногийн зайтай байхаар миний хувьд бол battle удаж өгч гинөө. Тэгэл 7 хоногийн потенциалтай пистакууд нууж муугаад өөдөж өгч гинөө. Йоо, өөрийнхөө байж боломгүй хамгийн муу хувилбараар Чебурашкаг чинь шааж үзүүллээ. Харин Тэмүүлэл шиг хэл амны асуудалтай шахах нь л асуудалтай юм лээ. Өнөөдөр чамтай хэдэн үг солиё гэсэн хуучин маягаар. Миний хувьд өрүүлсэн хэн бүхнийг би байранд нь тавьдаг. Би бол пуужин баяраа. Тэгэхээр би чамтай бааталдахгүй зүгээр пост хийхийг хүлээж. Би өөрийгөө пуужин баяраа гэж хэлээс дээ. Чи миний тоо дэслэхгүй түлээдий. Өөрийг нь од болгож өгч байхад маргааш над руу үргэлжлэх даварсан бацаа энэ. Бас би чиний толгой дотор амьдраагүй. Наа чи бөөс юм шүү заварсан пистаа мөн. Йоо, battle ыг ахисан түвшинд гаргахын тулд энэ зүйлийн төлөө би сэтгэл зүрхээ гаргасаар өөр ингэсэн мөрөө гаргачлаа. Энэ battle чинь ахисан түвшиндээ хүртсэн юм шүү. DS ирээч гэж юм гэснээ. Би өөрөө асагчлаа. Даваа долоо чимээ гаргая. Йоо. Худаг байна уу? Энэ пистаг чи би яг одоо дүрчий. Монголчуудад хандаж хэлэхэд очиод худгалж юм дээр битгий үзэн ядаж цагаа үржий. Надаас айсандаа чи гар буу зэвсгээ барина. Өнөөдөр чи тариалан ч болно. Юу тарих уу гэж шившгээл тарина. Би угаасаа өглөө 7 цагт босч чаддаггүй. Сэрүүлэг шиг пистам нь битгий майл. Даваа долоо нэг ч өдөр амьдралдаа эрүүл байж үзээгүй. Зайл. Амьдрал нь тэр чигээрээ замбал өста өөрийгөө хаамбал гэж шаана. Дахиж надад тэгж хэлэхгүй гэж амал өста минь. Рэп тэвчээд ордог байж бодит амьдрал дээр анимны косплей шаана. Би өнөөдөр бүх зүйлийг ориг байлгахыг хүснэ. Ганцаартай адил хостелээ шаана. Эй, даваа чи өөрийгөө долоо болгож хувилсан чи би голж ганцаараа эргэх Сузуран Генжи зэрэ Кроус байна. Шөвгийн дөрөвт хоёлаа багтахгүй. Тиймээс энэ хүйтэн battle д чи Жек би чамайг мөснээс түлхэж унагаах Роуз байна. Энэ хүртэл явж ирэхдээ хүчтэй олон хүмүүсийн нулимсыг урсгалаа. Энийг чамд рэп тэмбэ гэж та нарын зүгээс дурсгалаа. За make some noise Archer байлаа. За ингээд бүгдээрээ даваа долоогийн round 2. Йоо. Түрүүн тэр надаас хайсандаа нүдэ аниад байсан. Чи Роуз би Джек. Би чамайг шаасан. Миний төрсөн газар том Last X-ийн логотой хаягл гэж байдгийн. Энэ тэнэг бис daarангад манай гэрийн гадаа зураг дарсан амьдрал бол аялал гэж шатیں۔ Шилдэг 8-нд азар үлджээд шөвгөн дөрөв гэж новш нь даварчих үү дээ. Гэтэ яг их зурдаас нь харахаар айж гинөө. Өмднийх нь товч нь харавчих үү дээ. Last X Archer мэтийн малууд өлс хүртэл мөөрнө. Хот газар мэдэхгүй писта машин дайруулж өгвөл сүнс нь хүртэл төөрнө. Йоо, шаахаас өмнө бод худлаа нэг харамс шаасныхаа дараа өөрийн 6 түүнтэй ирсэн охин та хэчнээн өрөмөлчихсэн ээж аав мэдчихвэл яах юм бэ агаа? Йоо, Чи бол согтуугийн алдаа. Халуунцуу эзэг нь түүнийг гандангийн хүрдэн дээрээ салсан. Олон ч гэртээ лам нар хичнээн хараа мэдчихсэн ч хэн ч тоохгүй тэнд гурван болсон. Дараа нь үздэг шүү дээ. Дараа нь үздэг. Шарын шашингүй харуудын соёлтой залуугаас таныхан холдож байсан. Гандангийн хашаанаас энэ пистаг хэн давуулж авах шидэх вэ гэж лам нар шодож байсан. Худал дүрээс гэсэн новш үрсэн алган дээрээ бөмбөлдөг нойлын цаасан түлгээддэг. Ногоон гарсан сүнсгүй зулан цэргэлгээ хогийн саванд үхэрдэг. За, даваа талаа чимээ гаргая, guys. За, тэгээд бүгдээрээ шүүх цаг болсон байна. Миний баруун гар талд Archer. Миний зүүн гар талд Даваа долоо. За, тэгээд аль аль нь сонссон гэж бодож байна. Миний хувьд ч гэсэн даваа талаа илүү байлаа. Тэгээд Spy-ийн саналыг авахгүйгээр энэ батлыг шидчихлээ. За, даваа талаа байлаа. Make some noise. Archer-даа баярлалаа. Үнэхээр сайжирсан. Шөвгийн 8 хүртэл явсан Archer байлаа. За guys, бүгдээрээ маш гайхалтай хоёр батлыг үзлээ. Тэгээ бидэнд бас дахиад хоёр батл байлаа. Ямар ч байсан нэг чимээ гаргая. За, тэгээд рэп ТВЖ эхлэх цагаас бидэнтэй хамт байсан ерөнхий ивээн тэтгэгч бол 88 application, та нар угаасаа хэдийн нэг хэрэглэгчид нь болсон байх. Бид нар өмнөх батлын дараа 88 Films-ийн нэрэмжит ямар ч хараалгүй нэг раунд гээд тэмцээн зохиосон. За, тэгээд тэрний ялагчийг яг одоо тодруулах гэж байна. Рэп батлыг энэ түвшинд хүргэхэд хамгийн их хувь нэмрээ оруулж хамгийн их ивээн тэтгэлэг үзүүлсэн бүх цаг үед хамт байсан 88 Films-ийн захирал Ирээдүй ахыгаа Дэмбэгээс Дэвжээ хүртэл бид одоо хүртэл явж байна. Бид дуртай зүйлээ хамтдаа хийж чадж байгаа болохоор бид хүссэн хүсээгүй нэг гэр бүл. Дэвжээ бол нэг гэр бүл. Харин 88 Films бол манай хөр шайл. Энэ тайзан дээр бид 88 Films-ийг томоос томоор хаяглалаа. Танд үнэхээр их баярлалаа. За, тэгээд бүх цаг үед Rap TV season 1, season 2, season 3 бүх цаг үед хамт байсан 88 Films-тэй үнэхээр их баярлалаа. Make some noise! За, ингээд бүгдээрээ илүү дутуугүйгээр дараагийн баталдаа орцгооё. Ганзо! Түүний эсрэг Colin. Чимээ гаргая. За, ингээд Colin батлыг эхлүүлэхээр боллоо. За, цаг явсан. 2 3 4 6. Аль сонсъё? Хүүхдүүдээ ах нь ирлээ. Бүгдээрээ одоо энэ дэвжээн дээр одроод байгаа нэг өвгөнийг буулгая. Цаг нь ирлээ. Чи одоо яасан бол? Намайг амсан, намайг амлаж авсан хогч нь би чамайг одоо үгээр идэж үзүүлнэ. Алив та нар над дээр олигтойгон орилоод өг. Би та нарт финалийн шатанд үгээр идэж үзүүлнэ. Гайхуулж ярина бидэндээ. Өөрийгөө өндөр чидэндээ. Рэп тэвжээгийн цагаан толгой бүгд мэдэндээ. Аа, одоо би чамайг идэндээ. За, шаасан юм, ахыгаа юу гэж идэх вэ? Респект шүү. Энэ баатал бидний хүчээр хөгжиж байна. Том том ярьсан лалрууд бөксөө хавчиж байна. Тоогдох хүсэлтэй согтуу мастеруудыг зүгээр үнсээ тавьчихж байна. Мабрантыг сонс, үгс бүхэн нь тархинд орно. Эксо Туркийг дуурай. Ямар ч дайсан чиний өрхөнд орно. Ганзог даг пистачийг бүр архинд орно. За, гэхдээ би ийм нохоо авчвал зөгчөөнө надаа. За, шаас юм а, юу гэж ийм дэмий юмд мөнгө өрхөвтэй писта. Миний нас 20 пизда минь. Чадвал намайг сүр пизда минь. Өөрийгөө нойрсож буй лууг шаалуу. Тэгвэл одоо сэр пизда минь. Чамд хэлэх ганц үсэг байна. Намайг яагаад ингэж байгааг таал та. Та ч гэсэн үүнийг мэдэхийг хүсвэл энэ доор гарч байгаа миний аячийг дагал та. За, Колин байлаа, чимээ гаргая. За, ингээд бүгдээрээ Ганзоогийн эхний раундыг хамтдаа үзэцгээе. Йоо. Дэвжээ дээр Archer Cole хоёр л ноён солиоч шиг шаана. Чиний crop чидийг мэдэн шүү. Нэг том boys авчичаад make some noise гэж шагаа болооч биз таам. Би хэзээ нэг өдөр Колинтой бааталтна гэж бодоочгүй. Өргөж мөргөж авахгүй чи анхнаасаа миний бутаж хөө. Урд нэг залуу зогсчоод бүр уучлалт гуйгаад байх юм. Хэдэн үг хэлчихвэл уйлчвал яах юм аа бэ? Season 3-ын байхгүй одоо хуучуулаарай сааги. Тэр бол хүүхдийн арьс зүүсэн MC болдоо. Дагуулж явж гайгүй хүнтэй уулзуулмааргүй баги. Коли мэдэн энэ хүртэл явсан гэхээр энэ дотор буглаад байсан хайран. Үгсийг инженерсгэл өрнө. Чам шиг модон банзыг хуглаад байшин барина. Сүүлээ ч олигтой холбож чадахгүй жингэрүү цуглаад над руу дайрна. Тийм учраас би чамайг амлаж авсан. Одоо суглаад гадна тавина. Энэ нялх ногоог чинь би чанаж болгоод боломжийн хоол юм. Энэ хүртэл явсан. Бүгдийнхэн бүксийг долоосон кол юм. Дахиж тэгж шаахгүй одоо чи боолно. А гэхээр Б гэдэг. Тэр бол завхай амьд үлдсэн замын жолоочийн гоол. 16хан мөр. Цээжин чи багтахгүй бол өөрийгөө рэпер гэж нэг ч үг битээл. Задарсан тархи минь би бол үүргээ гүйцэтгэсэн сэн зүгийн дээгэл. Чампыг нь ялсан гэд битгий хөөрөөд байгаарэ. Чи яг одоо хөгшин надад чаалгаж явна. Дараагийн battle дээр хэн ч цаас харахгүй шүү. Бүгд утсаа ураалгана шүү. Учир нь би түвшин тогтоох шалгалт авна. Йоо. Аа. Шүдгүй байж хуцахаа боль. Эхнэр хүүхдээ зодохоо боль. Миний бодлоор ч гэх шиг чи ер нь бодохоо боль. Йоо. Үхэртийн хөндий манаах гээд байхад л туулаачлаа шаагаад ичихгүй хулгай сэлгийн шаагаад та нарыг малаа авалтаа бэлчээр булаасалтаа шаагаад. Ажилгүй биз өөрийн буруугаа төрөөс хайдаг. Эхнэрээсээ түрээс авдаг. Жаргааж байгаа нэртэй байнга буруу шаадаг. Ээ. Иймэрхүү түрээсээ төлдөггүй найгуу гаруудад би хайргүй өста. Ганцог байранд нь тавья гэсэн ч байргүй өста. Аа. Өмнөх би battle ууд дээр би ямар ч punch нүүлгээгүй. Чамайг шаах гэж буцаасан юм. Өөдөөс нь галаар түргээд буухад түлээ биста хэлнэ. Намайг яах гэж асаасан юм. Хэлсэндээ хүрдэггүй пиздаатай найзлах сэвтэй байдаг. Хамт гарыг хийхээр амлаж ийн хичээл амраад хэвтээд байдаг. Азаа буурал гिचим одоо зайлж болно. Бид нар чамаар дутаагүй. Од болмоор байна уу? Монголын хөх тэнгэр ч чамаар дутаагүй. Аа. Шаалгуун чандаггүй гिचим. Чи ямар 113 уу? Байна уу болтоохаа өшөөгч авчлаа одоо 103 дууд. Аа. Чи миний боол хийн. Би чам руу гол хийн. Угаасаа онгоны цоолтын цоосон бүхнээ тоолтын. Алив чангаар дуут миний нэр боол. Make some noise Colin байлаа. За, ингээд бүгдээрээ хамтдаа Ганзоогийн раунд 2-ыг үзэцгээе. Юу? Хүн болгонд очиод ухаадаг гэж шаагаад Коли үнэн тачаадаж чадна. Чи хуульч гэсэн те. Одоо хэлэх миний бүх юм үнэн гэдгийг би хуулийн өмнө баталж чадна. Юу? Энэ жинхэнэ хоцын зантыг хэлэх үү? Тэр бүх найзуудыгаа дараалаад гөрсөн. Уул нь цагаахан ерөөл хүсэж амьдардаг штэ тэр хараалаас төрсөн. Тэр тавьж байгаад Тэгээ нөгөө Энэ зүгээр зодуулж байгааг чинь хараад санаа зовно шүү ээж чинь. Гэтэ зүгээр ах нь өмнөөс нь тэврээ. Punch хэлэхгүй байх чи ямар санаа муутай гिचвэ гэж чи. Йоо. Надад зориулаад MC болдог захиалаад өгсөн байна тийм үгээс. Би чамайг мөнхөд шаана. Учир нь би бол юу чи бол тэмүүлэл. Йоо, өнөөдөр би Колинд ялгах юм бол дахиж battle мал гэхээ больё зүгээр. Зодгоо тайлаад өгье. Колин нэг battle д гараад ирэхээр нь сүүл холбоод гарч ирсэн. Би заалаад өгье. Йоо, эцэст нь хэлэхэд battle ыг comedy гэж боддог пиздаануудын хажууд би хамаагүй саруулаарай. Дахиад ч боломж олдохгүй шүү. Яг одоо ирээ ахтайгаа зургаа даруулаарай. За ганцхан байлаа чимээ гаргая. За тэгээд ямар ч байсан хамгийн эхлээд зэрэглэлээсээ нэг оноогоо авъя. Миний баруун гар талд Colin. Миний зүүн гар талд Ганзоо. За ингээд үзэгчдээс угаасаа Ганзоо нэг оноог авсан гэж бодож байна. Спа юу гэж бодож байна? Colin миний хувьд бол Ганзоо илүү байлаа. Make some noise! Ганзоо шөвгийн дөрөв рүү гарлаа. Хамт байсан Colin-доо баярлалаа. А юу? За дараагийн батл юу? <laughs> За тэгээд мэдээж бидний хамгийн сүүлийн батл бол RT. Түүний нэр нь Barbie. Мэдээж түүний эсрэг Victor Ихтоц. Make some noise. Даваад болоо одоо ингээд зогсооч болох уу? Чи тэгээ бааж хэлэхгүй шүү дээ. За шалгуу guys. За ингээд арт эхлэхээр боллоо. Make some noise чимээ гаргая. Yo. За цаг явж эхэлсэн. Алив доошо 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 цэргээ суннаа. Өнөөдрөөс артын үү шаарддаг боллоо. Алив аав нүсийн уммаа. Let's go батлаа эхлүүлцгээе. Yo. Yo. Энэ хар алдар писта өөрийгөө бусдын талаар шөн төрсөн гэж боддог байсан. Даанч түүнийг төрсөн цагаас нь хойш аав нь ээж нь легоноор тамирчид дардаж зуддаг байсан. Йоо, батл дээр орилдог болохоос биш. Амьдрал дээрээ би чинь нийлдэг шүү дээ. Бодоод хичээвэл мөрөөдөл чинь хэзээд биелдэг шүү дээ. Харанхуй болж гэрэл унтрахад хар писта минь харагдахаа болино гэж би чамд хэлдэг шүү дээ. Тэгэхээр одоо эндээс зайл нисдэг шүү дээ. Тэр их тооц хэр тооц гэдэг нь Виктоц зэгцогс худлаа хайпны писта хүний тоон дистоц танай зооч бараг л парк зоо хулган нүхэр тэгээ Виктоц чи надад зэрэг гараанаас гарвал намайг хэзээ ч орохгүй. Учир нь би бол Монголын эко раунд пистол. Йоо. Хамууттайгаа hang out хийж байхад харанхуй булангаас хараал ийцэн ганцаардвал писта хараа зогсооддгийг би гайх юм аа. Баатлын минь тайзан дээр тасраад унадаг найзтайгаа сайхан юм аа. Йоо. Виктоц Киричо гэдэг хоёр хүүгээр булшны нүхийг нь нухуулж би gangsta service үзүүлнэ. Цэнгэл цэнгэлж буудахад зогцыг нь дөрвөн зүгт өмхийрүүлнэ. Энэ хорвоо дээр хэрэггүй хоёр л хүн би нэг нь чи нөгөөх нь их цаг дайн үүсэх ерөнхийлөгч л араанган талаар олон юм яриад үзээрэй. Пистаун чаг гатаа хүлээж байгаа шүү. Харма пергис хүчирхийлэл. RT болоо чимээ гаргая. Йоо. Викторийн эхний раунд. Цаг явсан. Йоо. Миний хэлсэн панч хүмүүсийн тархинд шингэдэг л юм. Сая намайг хар халтар гэсэн үү? Хүүхнүүд эхэндээ ингэдэг л юм. Их тоо зэнчээ буцаад ирлээ. Дахиад л нэг агсам шийдүү? Эсвэл илүү агсан шийдүү? Энэ одоо юу юм бэ? Сагсны шийдүү. RT өөрийгөө өндөр гэдгээ баатал болгон дээр арай л их яриа л явах юм аа. Би чам дээр зүгээр тох. Писта чинь бас арай л намх юм аа. Йоо. Би одоо чамайг хурдан дуусганаа. Тарчлаахгүй шууд. Чам зүгээр хопстар байхад л хангалттай. Хар жаалыг дууд. Йоо. Одоо би та нарт аяны хоол хийж үзүүлэх үү? Аливаа залуусаа битаан аягаа гаргаа. Хөөе тахиа минь би чамайг одоо Итали маягаар шарнаа. Өөрийг нь тахиа гэж чи ойлгохтой энэ мó тахиа. За би чамайг дахиад тахиа гэхгүй нахиа. Зэрлэг адууг юу гэдэг билээ? Тах. Тахиа? Хөөе Латина минь хүүхэн шиг занг чинь Мартин минь Викторс чамд нэг л өдөр бууж өгнө хэзээ вэ гэж юу? Мартин 8-нд. Йоо худах шиг үсээ эрэлж юм би. Хар жагсаалтаа нэрлэж юм би. Өөрийгөө чи эрэлгийн нийч гэлүү. Мө тэрэлж юм би ч. Йоо Хэрэггүй чамдаа цаг үрээд надтай баалдах хүн байхгүй даа хүрээнд авраг аваагүй ч би бол ард түмний хүү жам хүрээнд. Йоо би бол чамайг нэг бол татаан нэг бол гацаан. Би чамайг мөнхөд шаана. Учир нь би бол Канзас, чи бол Бацаан. Виктор Золоо, make some noise! Йоо, хайплаад Hope Star гэдэг энэ бацаан чинь чиний бодсон шиг гүн биш. Тэр хүн биш, дахиад шааж чинь. Тийм ээ, хоёулаа хүн биш. Учир нь дөрвөн хүн хүн биш. Йоо, нэг ангид 40-оос олон хүүхдэд хичээл заа. Амралтаараа амрахгүй ангийн ширээ сандал засна. Үгүй бол лалар минь шүлсэг цалин чинь нэмэхгүй бүр хасна. Хагас жилийн тайлан төлөлгөө албан бичгээ 10-ны дотор авцар. Математикийн багш минь би бол чиний айц. Би бол боловсролын яам. Би бол засгийн газар. Ард түмний үг лүү. Ахиад хэлье. Тэгвэл миний нэр засгийн газар байлаа. Миний пиццэн хүүхдээ эрхлүүлнэ. Миний хүү тардах эстер, алгадах аавын хүүгийн шүрэн хацар байлаа. Миний хүүхдүүд та нарын мөнгөөр цүнх аваа шоужлаг. Тэгтэн та нар замаас нь холдож байлаа. Бас та нар намайг татвараа багасгана гэж бодож байлмаа. Йоо. Йоо, наадмын өмнө сургуультай морьд хулгайлагдаж нядлуулж энэ холцруутай цоохор малын нүдэнд хүртэл нулимс золголоо. Үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлж хотын төвд gang sign гаргах эрхийг бидэнд арчил олголоо. Ардын ууршгаар ард түмэн ахиад алаг гүрээ алга болголоо. Йоо, иргэн цэр минь групп авах гээд тэргэн цэр дээр суужгаад ирэмдэг болчихвоо. За тэгээ баатлас рэпер төр чинь гэдэг буруугаар ойлгоод жирэмсэн болчихвоо. Йоо, өмхийрсэн пизда минь чи баталдахдаа ластик шиг богшаач болох уу? Үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлж wordplay метафор хийж үнэн байж хүмүүсийг огшоочж болох уу? Энд байгаа хүн өрсөлдөгчөө хэзээ ч амьд үлдээдэггүй юм. Гэхдээ яхаа би чамд туслая. Йоо өгшөө ингэ зогсоочж болох уу? Шаасын зогсоохгүй. Миний хэл хутга биш огшоод бүр сэлэм болчлоо. Моника Аан. Энийг шаа зогсож чи бэлэн болчлоо. Йоо. Үлдээсэн бөөснүүд өөдөөс үсчин гэж үсчиж бүр шааж алдна. Бэлтгэсэн бааталчдын хороосон болохоор Викторц нохойны эцэг шиг л гаслана. Мегахад тэр хүмүүс real гэж ярьдгийг тэгэхээр пизда өнөөдөр чамайг баатлаас гэзэг шиг таслана. Ард ялла чимээ гаргая. Йоо. За Виктор цаг явсан. Йоо йоо. Найзууд чинь чамайг яагаад гут ал гэдгийг мэдэх үү? Чи найзуудынхаа гутлыг холгосон уу? Сая өөрийгөө засгийн газар гэсэн үү? Засгийн газар яагаад тийм суугаа байдгийг та нар одоо ойлгосон уу? Чамд олигтой ганц панч алхаа хүчээр оруулсан цөөхөн. Өдөржингөө юу хийдин чи? Нэг л хүсээ ургуулсан хөөхөн. Миний аваргын шарталт эхэлсэн ч панч дундрахгүй, хаан ч унтрахгүй, өрсөлдөгчөө хутгаж хаян шороотойг нь. Би хүнд өрсөлдөгч таарвал шар өмсгөлөө өмсдөг, харин чам дээр шараа тайлна. Одоо би чиний мөчийг шараад дараа нь хүмүүс тараана. Тиймээс одоо зовлонгоо уучлаалаа. Би чамайг чаашаад юу гэж хэлнэ гэж үнэхээр амттай мөч байлаа. Йоо. Ард ногоон гэрлээр гарч байгаа хүмүүсийг сигналдаж гардаг. Аргачгүй л дээ тэр гэрлэн дохиог дигналдаж хардаг. Өөрийг нь гилжгээгээ хэлсэн чи толгоогоо ихстэй татааж шүү. Маяглаад байгаараа пизда минь угаагаас эксрээ хатаач шүү. Би зүгээр чиний тархийг угаагаад тоглож наадан штэ. Энэ бичлэгийг үзээд найз охин чи юу гэж хэлнэ гэж Виктор цугасаа л гоё шаатан штэ. Юу? Яагаад ингэж хараад байгаа юм бэ? Би чамайг нэг ч мухай хараасангүй шүү дээ. Чи бол зүгээр л ичиг ичиг одоо харин араас нь унш. За Виктор зайлаа чимээ гаргая. За бас халуухан батал боллоо. За тэгээд миний зүүн гар талд RD. Миний баруун гар талд Виктор. За окей, миний хувьд ч гэсэн Victor's wordplay delivery-гийн хувьд энэ удаад илүү байлаа. Тэгээ баярлалаа. RD-д баяр хүргэе. Виктор шөвгийн дөрөв рүү гарлаа. За тэгээд энэ зүйлийг хамтдаа хөгжүүлж байгаа үзэгчид болон. Баг хамт олондоо бүгдэнд нь баярлалаа. Нэмээд 88 Films, UB Street Foods бүгдэнд нь.